Нэгдүгээрт бол улс орны энэ одоогийн төр засгийн явуулж байгаа бодлого авч байгаа арга хэмжээ, тэрнээс гарах үр дүн ирээдүйд улс маань юу болох вэ, яах вэ гэдэг юмыг бол одоо бүтэн жил шин засаг байгуулагдсанаас хойш хэрэгжүүлж бодсон, харсан. За дээрэс нь бол шинээр ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших бодолтой байгаа хүмүүсийн санаа бодол юу хийх гэж байгаа юм, нөхцөл байдлыг яаж үнэлээд байгаа юм, гарах гарцаа юу гэж хараад байгаа гэдэг нэлээд одоо бас ажиглаж тандаж уулзаж ярьж явсан. Тэгээ энэ бүхнийг хэрэгжүүлж бодсон. Тэгээ ер нь нэлээд бодсны эцэст гээд одоо тийм сэтгэлийн дуудлага өндө орж ирсэн дээ. Миний 90 онд одоо арчсан хөдөлгөөнд улс орноо сайхан болгоно, гоё болгоно, хөгжсөн арчлсан улс шиг болгоно гэсэн ийм их дэврэн сэтгэлээр орж ирж ирсэнтэй адилхан ер нь энэ цаг үе бол хойш сууж болохгүй цаг юм байна. Одоо мэдсэн чадсан өөрийн зөв гэж бодож байгаа юмыг хийх гэж оролдохгүй болохгүй юм байна гэж үнэхээр өөрийнхөө сэтгэлийн дуудлагаар энэ шийдвэрийг гаргасан. Ерөнхийдөө бол нийгмийнхаа энэ эдийн засаг нийгэм устрынхаа амьдрал дүгнэлт хийхээс эхэлж байгаа. Одоо тэр намч хэрэг алга, нөгөө намч хэрэг алга, энэ дарга ч юм уу, тэр ч юм уу бодлого ч байхгүй гэж зэмлээд байдаг үнэхээр тийм байгаа. Тэгэхээр яагаад ийм байгаа юм бэ? Юунаас болоод байгаа, энийг яаж засах хэрэгтэй юм бэ гэдгийг зөв олж харж яах вэ гэдгээс л байгаа. Зүгээр тэрийг л одоо харааж өрөөгөө шүүмжлээ, зэмлээл адгийн шаар далдор гэдэг ахтай зэрэг нийгэм сайхан болчихгүй шүү дээ. Тэгэхлээр зэрэг улс төрч хүн бол энэ нийгмийн үзэгдэлд гүн үзгээ тал талаас нь анализ дүгнэлт хийсэн байх хэрэгтэй. Тэр анализ дүгнэлтийн үүдэн дээр гаргалгаа гаргаж ингэж засах ёстой, тэгээд ийм замдаа гараад ингэж сайжирна гэдэг дүгнэлтэ гаргасан байх хэрэгтэй. Тэрийгэл одоо хөтлөр болгож явна. Тэгээ би бол ер нь маш их хэрэгцүүлж бодсон доо. За манай нам дангаараа засаг барьж үзлээ. Нөгөө Монгол ардын нам дангаараа засаг барьж үзлээ. Болохгүй болохоор хамтарч үзлээ. За 3-4 хэсэг хамтарч үзлээ. Болж өгдөгөө, олигтой юм болдгоо, ажил төрлөнд цэгсэрдгөө, улмал хувийн явцуу эрх ашигын хүрээнд юм шийдэх хандлагын лавшраад байдаг. Тэгээ энэ чигээр яваад байхаар энэ улс орн хаашаа очих юм. За над ямар хамгаа явах вэ гэдэг нуруугаа өөрөө алхаж чадахгүй. Би одоо 27 жилийн улс төрд явсан одоо хүний хувьд. Тэгэл энэ бүхнийг эргэцүүлж тэгээ яах хэрэгтэй юм бэ гэдэг гаргалгаа гаргаж гаргах гэж нэлээд ганцаараа оролцсон, суусан, бодсон. Тэгээ эцсийн дүндээ ер нь за хэн нэгэн хүнд одоо үг дайж өгөөд энийг ийм сайхан болгоё гэж хэлэх оронд өөрөө зүтгэе дөө. Өөрөө арт түмдээ хэлээд үзье, намаа олон түмдээ хэлье. Би ийм хийх гэж байна, ингэж бодож байна, ингэх ёстой, ингэхгүй бол болохгүй байна гэдгийг л хэлье. Тэгээд одоо бид арчсан нийгэмд амьдарч байгаа хүмүүс тэгээд олон хүн тэр саналаараа шийдэл